1998 оны 10 дугаар сарын 2-ны өдөр бусдад алагдсан их хурлын гишүүн дэд үтсийн сайдын үүрэг гүйцэтгэгч зоригийн амь насыг бүрлэгсэн хэрэгт тагнуулын ерөнхий газрын мөрдөн байцаах хэлтсийн дарга Бошууч Бархас Одын Бархас Одоор ахлуулсан мөрдөн шалгах одоо ажиллагаа явагдсан баг. За 2015 оны 9-р сарын 1-ний өдөр сэжигтнэр тооцож тогтоол гарсан байгаа. Мөн оныхоо 11-р сарын 17-ны өдөр дээр дурдсан нэр бүхий 3 иргэнийг ялагдагчаар татах тухай тогтоолыг нийслэлийн прокурорын газрын хэрэг бүртгэх мөрдөн шалгах ажиллагаанд хяналт тавих хэлтсийн хяналтын прокурор Бачаргал танилцсан баталгаажуулж Монгол Улсын Эрүүгийн хуулийн буюу өмнө нь одоо тухайн үед үйлчилжсэн эрүүгийн хуулийн 62-р зүйл буюу улс төрийн зорилгоор аллах их 62-1 2 оны эрүүгийн хуулийн тусгай ангийн 91-р зүйлийн 91-ийн 2-6 91-ийн 2-10 91-ийн 2-12 91-ийн 2-16 зааснаар эрүүгийн хэрэг үүсгэж ялагдагчаар татсан ялагдагч Амгалан Баатар Чимгээ Содом Даржаа нарт холбогдох эрүүгийн 830142 дугаартай одоо хэргийг улсын дэчүүх Сүхбаатар дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхийн шийдвэр за мөн нийслэлийн шүүхийн магадлалын тодорхой хэсэгт өөрчлөлт оруулан хэргийн зүйлчлэлийг 2002 оны эрүүгийн хуулийн 91-р зүйл ангиар шийтгсэнийг 2015 онд батлагдсан 17 онд үйлчилж эхэлсэн эрүүгийн хуулийн 11 болгон өөрчилж Хамгалан Баатар, Содом Доржаа, Чимгээ нарт тус бүр 20 жилийн ял оногдуул шийдвэрснийг тав мэдж байгаа. За мөн эдгээр хүмүүс хуулийн хүчин төгөлдөр шүүхийн шийдвэрийн дагуу ялаа эдэлж явах явцад энэ хэргийг мөрдөн шалгаж явсан нэр бүхий албан тушаалтнууд эрүүдэн шүүсэн гих хэрэг үүсгэж мөрдөн шалгах ажиллагаа явуулж шүүхээр уг хэрэг шийтгэгдэж уг хэргийг мөрдөн шалгах явцдаа дээр дурдсан нэр бүхий 2 иргэнийг эрүүдэн шүүсэн болох нь одоо шүүхийн шийтгэх тогтоолоор тогтогдсон. За энэ нь эрүүгийн хуулийн эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль заасан шинээр илэрсэн нөхцөл байдал байсан учраас Монгол Улсын Ерөнхий прокурор эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль заасны дагуу шинээр илэрсэн нөхцөл байдлын улмаас хэргийг дахин хянж үзэх одоо саналаа улсын дэчүүхэд хүргүүлсэн. Улсын дэчүүх уг асуудлыг судалж үзээд өмнө нь гаргасан одоо 3 шатны шүүхийн шийдвэрийг хүчингүй олгож дахиж энэ хэргийг мөрдөн байцаалтанд буцаах ийм шийдвэр гаргасан. За мөрдөн байцаалтын ажиллагаа нэлээд хугацаанд үргэлжилсэн. За мөрдөн байцаалтын ажиллагаа үргэлжилсэний эцэст цагдаагийн ерөнхий тагнуулын ерөнхий газар цагдаагийн ерөнхий газрын хамтарсан ийм ажлын хэсэг ажилласан 2021 оны 7-р сарын 21-ний өдөр мөрдөн шалгах ажиллагаа явуулах харьяалыг цагдаагийн ерөнхий газрын мөрдөн шалгах албанд харьяалуулсан. За өмнө нь тагнуулын ерөнхий газар дээр уг ажлын хэсгийг одоо төвлөрүүлж өвжсэн бол 21 оноос эхлээд цагдаагийн ерөнхий газар дээр мөрдөн шалгах ажиллагааг төвлөрүүлж явуулсан. За ингэхдээ хоёр байгууллагын бас хамтарсан мөрдөгчд энэ ажил мөрдөн шалгах ажиллагааг явуулсан. За 2022 оны 5-р сарын 16-ны өдөр за мөн 6-р сарын 30-ны өдөр мөн 11-р сарын 8-ны өдөр мөн энэ оны 1-р сарын 18-ны өдрүүдэд тус тус мөрдөгчөөс энэ хэрэг одоо ялагдагчаар татсан Чимгээ Содом Доржаа нарт холбогдсон ялагдагчаар татсан тогтоолыг хэрэгсэхгүй болох саналаа тус бүр одоо 4 удаа нийслэлийн прокурорын газарт явуулсан. Нийслэлийн прокурорын газраас тодорхой ажиллагаа хийх талаар эргэж даалгаврууд бичигдж иржсэн. За ингээд хамгийн сүүлд буюу энэ оны 3-р сарын 23-ны өдөр нийслэлийн прокурорын газарт дахиад одоо цагдаагийн ерөнхий газраас энэ Чимгээ Содом Доржаа нарт холбогдох үйлдэлийг хэрэгсэхгүй болгох саналаа дахин үргүүлсэн. Тэгээ өнөөдөр нийслэлийн прокурорын газраас
мөрдөгчийн ирүүлсэн саналыг үндэслэж Чингэнэ Содномдоржиа Амгалан Баатар нарт холбогдуулан 8301 42 дугаартай эрүү эрэг дээр ялагдагчаар татсан тогтоолыг хүчин болгож шийдвэрлэж байна. За эндээс ямар их зүү үр дагаврууд үүсэх вэ гэхээр нэгдүгээрт одоо тэдгээр одоо хэрэг нь хэрэгсэхгүй болсон хүмүүсийн тухайд энэ удаан хугацаанд эрхэн зөрчигдсөн үйлдэл холбогдлынхоо тэр эрхээ хамгаалуулах хэрэг үүртгч мөрдөн байцаагч шүүгч прокурорын хууль бус үйл ажиллагааны улмаас учирсан хохирлоо иргэний журмаар нөхөмжлөх ийм эрхцэн үйлсэл бүрдэж байгаа. За хоёрдугаарт энэ хэрэгт дээр мөн гүйцэтгэх ажлын хууль тогтоом зөрчсөн гэдэг хэрэг бас давхар шалгагдаж байгаа. За мөн цаашид ямар нөхцөл байдлууд үүсэх вэхээр хууль бусаар бусдыг мөрдөн шалгасан гих эрүүгийн одоо хэрэг үртгэлтэй хэрэг үүсгэх саналаа прокурорын байгууллагат цагдаагийн байгууллагаас тавихаар бас бэлтгэл ажлууд хангагдж байгаа гэдгийг та бүхэндээ товчтой хэлье. За энэ хэрэг дээр үлдсэн хэрэг нь хэрэг үртгэлийн хэрэг хэвээр үлдэж байгаа. Өөрөөр хэлбэл ажиллагаанд байна. Тэр 98 оны 10 дугаар сарын 2-ны өдөр зориг агсныг хөнөөсөн гэх хэргийг үргэлжлүүлэн мөрдөн шалгахын ажил ажиллагаанд үлдэж байгаа. За энэ ажлын хэсгийг эрүүгийн цагдаагийн дарга сухалтаар ажилуулсан ийм ажлын хэсэг гаргаж байгаа гэдгийг бас та бүхэн нэмж хэлье. За мөн нэмээд хэлэхэд энэ кейс бол олон улсын хүний эрхийн одоо байгууллагуудын цаашид судалж дахиж ийм одоо үйлдэл холбогдол гаргахгүй маш том кейс болж үлдчихэж байгаа. Өөрөөр хэлбэл хэрэг үлдээгүү гэж энэ мөрдөн шалгах байгууллага прокурор үзэж хэрэгсэхгүй болгосон энэ хүмүүсийг ингэж хилмэгдүүлж хүчээр хэрэг хүлээл гэж эрүүдэн шүүж гүйцэтгэх ажлын хууль тогтоом зөрчиж мөрдөн шалгасан ял оногдуулсан энэ асуудлыг цаашид үргэлжлүүлж хууль сахиулах байгууллага шалгана. А нөгөө талдаа улс төрийн зорилготой энэ алхыг хэн үлдвэ гэдэг хэргийг хууль сахиулах байгууллага одоо хэрэг хуучирдгуу гэдэг агуулгаар цаашид мөрдөн шалгах ажил үргэлжлүүлж байгаа гэдгийг та бүхэнд хэлье.